За эхэн үндэсгчтэй та бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. Өнөөдөр манай Frame Podcast-ийн дугаар Алтан Газ ресторанаас та бүхэндээ хүрж байна. За өнөөдөр бидний зүгээс нэг зүйлийг танилцуулах хэрэгтэй байх. Цахин суврах хэмээх төрийн бус байгууллагатай бид хамтарч ажиллаж байгаа. Энэ маань болохоор Монгол өв соёлыг одоо монголчуудад таниулах. За мөн бидний зүгээс бол хөтч нартаа аялал жуулчлалын салбарт хэрхэн ашиглаж болох вэ? Хөтч нарт хэрхэн хэрэгтэй байж болох вэ? Бид нарт одоо тайлбар дээр нөгөө Монгол улс соёлоо дутуу мэддгээс болоод тайлбарлаж чаддгүй те. Гацдаг юм тохиолдолд нэлээд байдаг учраас энэ тал дээр бидний бас зорилго нэгдээд энэ хүү одоо Монгол улс соёлыг таниулах, сурталчлах ийм үйл ажиллагаанд одоо цахим сурга хэмээх төрийн бус байгууллагатайгаа хамтраад хийхээр болж байгаа. Ингээд цаашдаа манай дугаарууд гарах болно. За Монгол уламжлал одоо Монголын бит болон бит бус өв соёл үнийг таниулах одоо хойч үедээ үлдээх энэ ажлын маань түүчээ болгож бид нар өнөөдөр за ер нь мартагдах шахсан гэж баг хэлж болох бах одоо модон үлгийн талаар ярихаар инхүү гэрэлмаа битүүр маань бэлдлээ. За гэрэлмаа маань өөрийгөө танилцуулаад ямар альбом тушаал ашигтай вүлээ, ямар мэрэгчлэлтэй вүлээ гэд үзэгчдэд танилцуулсан дээр бах. За тэгээ. За бүгдэд нь өдрийн мэндийг дэвшүүлье. За би цахим суврах төрийн бас байгууллагын төслийн менежерээр ажилладаг соёл судлаач мэрэгчлэлтэй юм хүн байгаа. За тэгээд Frame podcast-ийн хамт олонтой нэгдээд манай байгууллагаас монголчуудтай өв соёлыг таниулах, мэдүүлэх ийм одоо сонирхлоор хоорондоо одоо нэгдээд нөхөө podcast одоо эхэлж байна. За өнөөдөр бид бол түрүүн манай Батмөг танилцууллаа модон үлгийн талаар ярина гэж. Тэгэхээр энэ бол нөх хүүхдийн үлгийн. Тэр монголчуудын дунд байсан хүүхдийн үлгийн ямар ямар төрлийн үлгий байсан, ямар ач холбогдолтой байсан гэдэг талаар өнөөдөр нэлээд тань мэдхүүн талаас нь хэлцээ. Тэгээд энэ удаагийн подкастыг бэлтгэхдээ бид бүхэн хүүхдийн модон үлгийтэй холбогдох сурвалжуудыг түүх өксатны зүүн хурлынгаас гаргасан. Өксатны зүүн хээрийн шинжилгээний хэрэглэгдэхүүнүүд за манай судлаач Тангадын Монгол улсын өксатны зүүн хээрийн хэрэглэгдэхүүн гэх мэтчилэн за яг энэ монголчуудын соёлын бийт ус өксатны зүүн судалгаа хийсэн энэ их сурвалжуудаас авч ашиглалаа. За мэдээж одоо их сурвалжуудад Монголын нууц товчоо хөх судар алтан товч гэх мэт энэ сурвалж судалгааны бүтээлүүдийг бас ашигласан байгаа. За өнөөдөр бид нар өлгийнхний тухай ярих гэж байна. За их олон янз өлгий байгаа тийм. Модон өлгий, даван өлгий, нэхийн өлгий гэдэг. За энэ ер нь энэ өлгийн үүсэл энтэй холбоотой янз бүрийн ам дамжсан яриа, домок туйл, одоо археологийн олдорч гэдэг юм уу? Тийм зүйл ер нь Монгол орноос хэр болд юм хэр байдаг юм бэ? Хүүхдийн үлгий бол сүүлийн жилүүдэд харьцангуй за түрүүнд бас тайлбарлалаа модон үлгийн нэлээд мартагдаж байгаа. Даа үлгийн нөхөл үлгийн хэрэглээ бол харьцангуй одоо хамтаа байна. Тэгэхээр үлгийн үүслийг ярих юм бол за мэдээж домок туйлуудад бол байдаг. Тэгээд дээрс археологийн олдвороор бол модон үлгийн олдвор хараханда байдаг. Ер нь бол монголчууд хүүхдийг оршуулгач гэдэг юм уу? Хүүхдтэй холбоотой энэ оршуулгын загвартай бас нэлээд холбоотой явчихна л да. Хүүхдийг үлгийтэй оршуулдаггүй юм уламжлал бас байдаг. За тогтцдгүй хөвгт ч юм уу ямар нэг их стецийн хөвгтүүдийг бол бүр дээрэс нь эсвэл нэг ихтэйгээ цуг индсэн ч юм уу тийм хөвгтүүдийг бол нэг хөвлөгийн үлгээд нь оршуулж исэн юм алдрууд бол олцсон байдаг. А ерөнхийдөө бид нар одоо хөвгтийн үлгийн үүсэл гэхээсээ илүү хэдийн үеэс ер нь бол бэсс юм бэ гэдгийг одоо таамаглах юм бол Монголын нууц товчоо ч юм уу өксатны зүүн хэрэглэгдэхүүн ч юм уу тиймэрхүү зүйлүүд дээр л ерөнхийдөө толгуурлаа. За энэ үед бол лавта үлгий бэсс юм байна л гэж тодорхойлж байна. За Монголын нус төвчөнд нар бол одоо Тэмүүжин төрхөд зарчтай өгөн булган нэлхий бийлгэсэн гэдэг тийм нэлхийч гэж ярддаг, нэлхийч гэж ярддаг, нэлхий гэдэг янз бүрээр л бичдэг. Тэрийг монголчууд эрдэмтэд бол янз бүрээр тайлбарлаж байна. За энэ нь болохоор эрдэмтэд үзээд нэлхий гэдэг бол хүүхдийн үлгий хэлсэн юм байна. Тэгэхээр зарчтай өгөн Тэмүүжин төрхөд бол юм булган үлгий бийлгэлжсэн юм байна. Тэгээ хүүхдийн үлгийн тухай хөх судар дээр нэг юм тэмдэглэл байна. Аа өөлөн их Тэмүүжний төрхөд хий газар хэрхэн тэжээх вэ гэсэн зарчтай өвгөн баахан бодоод бургас гөрж үлгий хийгээд за тэгээд зуны цагт үлгэж тэжээ, өвлийн цагт өвөртөлж хөхвөл за маш буянтныг тэжээснээр тул манцуу гэж нэрлэе, үн буянтныг тэжээснээр тул үлгий гэж нэрлэе гэд нэг юм судалгаа хөх судар дээр хэсэг гардаг юм. Тэгэхээр ер нь бол хүмүүс бас за дулам доктор Ардэмш дулам доктор л юу гэж тайлбарладаг вэ гэхээр хүүхдийг өлгдөг байсан учраас үлгий гэж нэрлсэн баха гэд.
Тэгээд үлгийн одоо өксаатнуудын дунд онцгой ирэхээр явсаар хаад өөж өөж ингээд янз янз энэ за мөн дээрээс нь харагдах байдлаасаа тэ тэгээд нөх хавал бургасан гэх мэт ч нэрлэгдсэн баха гэж ер нь бол тайлбарладаг. Тэгээд тэр дотоод төрсэн хүмүүс ч одоо хар малгаад хийгээд ч юм өнгөн лоо ууцанд энэ төр хийгээд гэл дээрэж тэгэл яг нөгөө ханийн гэрэл дагуулаад ханийн толгой өлгөөл ингээд явдаг. Ийм одоо хүмүүс бол бас их ярддаг штэ тэ манай ээж дотоод төрөөд ах тэгж төрөө тэгээ хүн болсон гэл тийм кейсүүд айгүйх байдаг штэ. Тэгэхээр үлгий гэдэг бол өөрөө ерөөсө бас их анхнаас л юм ингээд үлгэдэг байсан юм байна гэдэг ийм таамгийг бол их яриад байт юм билээ. Тэр тухайн үедээс 13 дугаар зуун гэхэд бол ямар ч исэн бидний уламжлалт байсан юм одоо үлгий нийлхий одоо байсан юм байна гэж одоо тааварлаж болохоор. За домок туйлуудад түүх үлгэр домок за маш олон байдаг л да тиймэрхүү мэдээлэлтэн аргалын арьс үлгий байсан тухай ч юм уу тий гурван эргийн хийд хүүхдээ үлгэддэг байсан ч гэдэг юм уу. За ингээд үлгэж тийжээдэг модон үлгийтэй байж ич гэдэг юм уу. Гэх мэдчилэн домок туйлуудад бол зөндөө. Гэтэ бид нар одоо домгийн насчилтыг бас тогтооход л хэцүү шүү дээ тийм ээ. Тэгэхээр ямар ч хэлээсэн монголчуудын язгуур соёл дотор бол юм хүүхдийн үлгий байжэ гэж таамаглаж болох юм. Тэгэхээр модон үлгий бол за монголчуудын дунд бол нилээд хожуу хүртэл байсан. Одоо ч гэсэн ерөнхийдөө бас энэ баруун аймагуудад бас байгаад гэж харагдчихээн. Брэдүүдэд бас байгаа тийм ээ. Тийм хэрэглээ бол бас ч нэг тасарчаагүй байна. Гэхдээ бас яг одоогийн орчин үеийн хэрэглээн дотроос байхгүй шахагдчихж байгаа юм зүйл учраас уламжлал бас их ойрхон байна л да тасархад. За модон үлгий ярьлаа. Ер нь дэлхийн түүхэнд одоо янз бүрийн юм сонсогддог шүү дээ. Иесусийн одоо модон үлгий эдэргээл сонсогддог те. Дэлхийн бусад улсуудад ийм үлгий одоо хэрэг байсан юм болоо. Бага бага. Ер нь бол тэгэл бүхэл ард төмөн өксаатнууд үр хөвгд байгаа юм чинь тэрнтэй холбоотой үлгийнүүд байгаа. Тэгээд ялангуяа гадаад Европын тийш бол модон үлгийн хэрэглээ бүр илүү байсан байж байгаа. Гэхдээ монголчуудынхаас юугаар ялгаатай юм тэр нь одоо нэг юм менеж хэлбэр юм. Атагийн хор мэнэч юм орто ингээд дүүжин дайжин хөдөлдөг юм санал лээд штэ тий яг тийм хөлтөө тэгээд энэ үзэнүүдэд бол маш их байт юм л тэр 11-р Чарльз үлгий ч гэдэг юм уу Есүс үлгий за Шведийн хатан хааны үлгий гэд маш их гоё юмсэг эрдний чулуу молуутай за бүр энгийн хүмүүсийн хэрэгэлдэг байсан үлгийнүүд хүртэл бий. Тэгээд монголчуудтай мөн л адилхан дэлхийн ард түмэн бүгдээрээ л адилхан юм ад үлгийтэйсэн ба. Тэгэхээр яг монголчуудын модон үлгийн яг юугаараа онцлог юм бэ гэдгийг хэл бид нэр өнөөдөр ярих гэж байна. Тэгэхээр би миний ойлгож байгаагаар болохоор монголчуудын модон үлгийг яг нүүдэлчдийн үлгий нүүдэлчдэд л зориулагдсан юм хөөрхөн цорхтой тэг хөлний тээглүүртэй толгой дээгүүр одоо юм цамхагтай ч гэдэг юм уу. Тэгээ тийм цамхаг байдаг болохоор бүхтийн тархийг одоо юм эрс тэр суур амьсгалын салхи авах гэдэг юм уу. Тэ бүг юм надаас хамгаалж идэг халуун үед одоо үлгийг яаж бэлтгэдгийг хүүтний үлрэлттэй үлгийгөө яаж зузаалдгийг ч гэдэг юм уу. Гэтний тэр байдлаараа л ялгаатай. Нэг ясандаа бол нүүдэлчин ахуйда нилэн зөгцсөн юм байгаад байна. За ер нь модон үлгийн маань угсаатан болгонд өөр өөр арай өөр өөр байгаад багш шиг байна. А өөр өөрөөр бас нилээд багш шиг байна. За тэгэхээр энэ ялгаанууд одоо нүүдэлчин ахуй зөгцсөн гэж тухайлбал миний санд байгаа бол ингээд жишээ нь ээж нь үнээгээс хахад гарахтаа тэр модон үлгийг одоо ингээд баран ингээд босгочихож байгаа тий босгоод ингээд хардан тэглүүр шиг юм тавиад ингээд босгочихож байгаа. Тэгээд ерөнхийдөө хүүхдээ саатуулнгаа үнээгээ сааж ах жишээтэй. Тэгэхээр нэг юм угсаатан болгонд одоо урайдуудад нэг өөр байгаа. Баруун монголчуудад нэг байна. Халахуудад бас модон үлгий байдаг. Халахууд ч бүр нөгөө ихнэр болоод явж байгаа хүмүүс энжинд нь одоо үлгий дагалдуулж явуулдаг гэсэн байгаа шүү дээ. Гэх мэт л энэ угсаатан болгоны энэ үлгийн ялгаа гэдэг жоохон дэлгэрэнгүй тайлбарлал. Тий. Одоо модон үлгий тухайлбал торгуудууд, уран хачууд, туваачуудын дунд бол ховл үлгий гэдэг төлхөөр хэлдэг. Ховл гэж нэрлэдэг үлгий ба. Ховл үлгий гэдэг нь яаж юм бэ гэхээр модыг ухаад, хонхоолгоод, ухаад тэгээд хийж бэлтгэсэн үлгий. Өөлдүүдэд бас тийм байдаг баг тий. Тий, ер нь баруун монгол. Баруун монголчуудад тий. Дарахтуудын үлгий. За, а биш. Тэгэхээр дарахтуудын үлгий болохоор ийм бурайд дарахад хамгнуудын үлгий болохоор бургасан үлгий. Зөвхөн одоо модыг ухахгүйгээр зөвхөн бургас аваад ингээ зангтай хийчдэг юм уу. А хавцсан үлгий гэж байгаа. За тэр хавцсан үлгий нь болохоор түлхүү халахуудын үлгий. За энэ зөв монголчуудын барахч үзмчнүүдийн дунд бас байдаг. За баруун монголчуудын дунд ч бас ховл үлгийнээс гадна юм хавцсан үлгийнүүдийг хийдэг. Ингээ хавтгаа банзаар одоо ингээ дөрвөн талд нь хашаа цамхаг хийгээд хийдэг ч гэдэг юм. Дотроо бол хийх арга барилынхаа хувьд жоох ялгаатай. За хэрэглээгээр дөрвөн таарж штэ тэр үнэгээс хахад ингээ босгоо тавьчихдаг. Зарим оксаатнуудын үлгэн нь болохоор ийм ардаа ингээ төшлөг маягаар босгоо тавьчихдаг. Тэглүүртэй байж байгаа ч штэ. Зарим нь болохоор ингээ гэрээхээ өннөөс юм уу
одоо ингээд амжуулаад ингээд хүүхдээ дүүжин болгоод ингээд хөдөлгөөд бүгэлж чадчихжээ. За бурайдуудын зарим үлгий болохоор ээж нь ингээд хоолундаа хийж хахта хөллөөр ингээд өшиглөөд хөдөлгөөд бүр ингээд доох нь тавчаад ингээд өшгөлбөр гэд ингээд ярьдаг хэрэгтэй багчжээ. Гэх мэтчил ингээд хэрэглэнээс хамаарад нэг эрхэлдэг ааж ахуугасаа гэх юм уу хамаарад ирцэнгүү бас жоохон жоохон ялгаатай. Нийтлэг тийм их ялгаа бол байхгүй л дээ. Гэхдээ ийм жоохон хэрэглэний ялгаатай. Тэгээ тэрийгэ торгуудууд нь ховол үлгий ч гэдэг юм уу дөрөвдүүд цаанх үлгий. За цаат нь болохоор гахаа үлгий, гихээ үлгий ч гэдэг юм уу. За хамнаганчууд гэж бас нэг гоё үгс атсан биш үү тийм ээ. Хамнаганчуудын дунд үлгийг жийвч гэдэг юм уу. Хамнаганы үлгий болохоор бусад үлгийг бодвол битүү ингээд үүсээр үлгийг битүү бүрч хийдэг. Ийм жийвх үлгий гэж байгаа. Бурхсыг битүү ингээд үсэр бүрээд хийдэг. За гих мэдчилэн ингээд жив хүлгий, жаазан үлгий гэдэг. За халахуудын дунд бол үхэг гэж ярьдаг. Хадар үлгий гих мэдчилэн нэрлэгдсэн баха гэж ер нь бол тайлбарладаг. Тэгэхээр бориодууд бол бас яг өөжин гэдгээр нь төлхөө хэргэлдэг. За халахуудын хувьд бол бид нар нөгөө үхэг үлгий гэдээ ярьлаа. Тэгэхэд үлхэг үлгийнээс гадна яг ийм баруун монголчуудын бориодууд хамгнуудын дунд байгаа яг энэ үлгий ч юм халахчуудын дунд бол бас байсан. Нилийн түгээмэл хэрглэжсэн тэрийг болохоо нэршлийн хувьд бол арай ондоо цонхлог үлгий, цоглог үлгий гэх мэтчлэн бол нэрлэжсэн юм байгаа. За сүүлийн үед бол бид нэр хэвчлэн үлгий гэж ер нь бол ярьж хэвшээд штэ тийм ээ. За нүүдэлч ахуудаа зөгцсөн ийм үлгий байж. За тэгвэл надад нэг сонирхол татаад байгаа юм дээр эрүүл мэнд талаас одоо хүүхдтэй ямар ээлтэй байс юм бэ? Ер нь одоо жишээ нь 70 наалдахгүй гээл одоо хөгжүүлээ ирдэгтэй гих мэтлээ ер нь яг тэр тэн дотор байрлаж байгаа хүүхдтэй ямар одоо эрүүл мэндийн хувьд ямар ач холбогдолтой байсан юм бол. Тий. Одоо яг ангаахын талаас л хүүхдийг ингэж үзтээ мэн л да. Хүүхдийн халуун төрсний дараагаар одоо биеийн температур нь маш тогтургүй, маш хурдан даардаг гэж хэлдэг юм тий. Тогтургүй байдаг. Нэг ой хүрэхээр энэ одоо биеийн температур л тогтурчдаг гэж үздэг. А монголчуудын үлгий болохоор яг л хүүхдийн биеийн халууныг л тогтсон хэмнэнд барих зорилготой гэж ойлгож байна. А юу гэхээр одоо тэр чинь модуулийн дотороос хөөх нэг хөвлгийг тавьчиж байгаа нэг хөвлгийдөөд тэр нь бас зуны цагт нэг хөвлгийдөөд байхгүй шүү дээ. Мэдээж цаг уртаа зохицуулаад. За тэгээд нүүдлээд явж байхад хүүхдийн тарих толгой дааруулдгүй юм. За монголчуудын одоо энэ нүүдэлчний амьдрал нэг талаасаа бас хэрсэлттэй шүү дээ. Ингээл нүүдлээл явж атал тэмээ төүлдэг ч юм уу. Нөгөө хүүхд тацсан тэмээ төүлээд явчихдаг ч байдаг юм уу. Тэгээд ингээл хүүхдийг хамгаалдаг. Гадны одоо энэ эрсдлээс гэмтлүүдээс маш их хамгаалж байдаг. Тэгэхээр нөгөө цамх гэн тухайн хүүхдийн тарих толгойг нь хамгаалдаг. За тэгээд одоо ч бид нар нөгөө хүүхдийг ингээл та ингээл гурван бүсээр ингээл айгүй чанга чанга ингээл баг мод толтол нь үлгэдэл тэрээс айгүй муу гэж эмч нар бас яриад штэ тэ. Гэтэл яг модон үлгэ бол хүүхдийн ер хөллийг ерөөсөө тэг чанга үлгэждэг байхгүй. Хөл гарыг нь яг ингээд тохоо өвдгөн чөлөөтэй хөдөлж байхаар хөнгөн хөнгөн дааруулаад тэгээд бийждэг. Тэгээ тэрий чинь дахин ингээ хуурайлах гал дахин нөгөө салхи ахуулаад байхгүй. Хүүхдийн шээс нь өөрөө цоргоор ингээ урсаа гарч чинь. Тэгээ доор нь тавьж байгаа тэр үнс ч байдг юм уу, үүсэн ч байдг юм уу, хялхсан живхүүд нь хүүхдийн одоо бүсийг бол ерөөсөө мөнхийн хуурайл байлгаж идэг. Жи ус тогтоодгүй живхтэй дотроо. Тэгэхэр хүүхдийг бол ерөөсөө яг л нүүдэлчний эрс төр суур амьсгалтай зав чөлөөгөө байдаг. Энэ үед бол хүүхдийг хамгийн сайнаар нь бойжуулах боломжтой үлгий бол яг энэ мод үлгий байсан байна. Ама баян үлгэд явж байхад яг одоо Казах айлд орж исэн. Тэн дээр бол яг нөх хүүхдийн мод үлгэ байсан байхгүй. Тэгэхээр нөгөө яг одоо нөх хүүхдийн нөгөө ялц ордог хэсэг болвол ингээд одоо түлсэн аргалын үсээр ингээд хийсэг одоо дүүргэсэн байх жишээтэй тэ. Тэрний нэгэс одоо памперс үр гүздэгдэг гэдэг юм уу. Ингээд нилээ ийм хараад ах тех нарийн. Тэгээд маш олон жилийн ийм одоо нөгөө практик ажил байгаа байхгүй. За энийг сайжруулах юм гэдгийг байна. Энийг сайжруулах гэсэн ийм зүйл бол тэндээс нэлээ харагдчихсан л да. Ер нь энэ модон үлгийг ямар мод материал модоор ер нь хийвэл зүгээр гэдэг. Тэгэхэд мэдээж одоо бүхэн болгон модон үлгийг хийж чадахгүй бах. Хийдэг одоо тусдаа хүмүүс бас байдаг бах. Тэр хүмүүсийг одоо яаж хаанаас олдгийг, яаж магадгүй урамшуулдгийг те гих мэдчилнэ. Модон үлгий бол одоо торгуудын хувьд бол усаар хийдэг. Уран хачууд ч гэсэн бас ер нь ихэнх нь усаар хийн, бургасан үлгийг бургасаар хийн. За зарим тохиолдолд нарс, улиас гэх мэтчилэн яг тухайн газар нутагт ямар мод тохиолдох ургаж байна. Тэ тэрнийг нь жоохон чийг илүү даадаг мод авах юм бол чийгийг нь хатах арга техник гэж жоохон өөр өөрөөр ингэж модо бэлтгэдэг. За тухайлбал үед ин жоохон чиг ихтэй модыг авах гэж бол чийг нь гаргахын тулд очиод эхлээд ууландаа очиод модо 3 ингээд зүсээд хөрөөдөд нэг тэмдэглээд өргчж дээ. Тэгэл тэрүүгээр нь нөгөө чийг нь гадагшлаа.
Тэгэл нэлээ хэсэг байжаад очихоор чиг нэлээн гадагшилсан модыг гэрээхээ гадна авчираад бууц мууцсан дутдаг ч юм уу тийм ээ. Нэлээ удаан чиг нь гадагшлуулаад ингээд заадал үүсгэхгүй болгоод ингээд янз янзаар бэлтдэг юм. Нутгийн нутгийнхан бол за ямар хүн үлгийг хийдэг юм бэ гэхээр ер нь ал хуучин уламжлалтаа гэх юм уу? Хүүхдийн эцэгэл хин. Аав нь үлгийг хин. Жи хүн болгон өөрөө малчин болгон мянган мэрэгчлээ эзэн гэдэг чинь. Хүн болгон л өөрснөө үлгийгөө хийгээл өөрснөө сураа бэлдээл өөрснөө одоо тий тэр нөгөө нэг юм хийгээ боловсруулаад үлгийг бэлтчихэ. Аа одоо зарим нэг юм мэдээсэлтүүд нь юу гэдгийг нөгөө хүүхдийн эцэг нь аадаггүй гэртээ төрсэн энэ төр тохиоллууд нь шүү дээ тийм ээ. Нах зүгөө нээжийн талын аавууд нь хийж өг тохиолдол байна. Аа хэрвээ зарим өксөдны дунд дурдлахаар яах вэ тийм байна. Аав нь байсан ч гэсэн заавал нахцын талынх нь хүн аав нь өвөө нах нь хийх ёстой ч гэдэг юм уу. Тиймэрхүү байна. Тэгээ хийж чадахгүй одоо нас би ингээд явцсан хөшөрцөн ингээд мод цод авчирч чадахгүй байна гэх юм бол гэрийнхээ өнийг суглаад хөргөн хүүдээ за чи юу олж ирээ? Үлгий бэлтэж өгөх хүн олж ирээ. Ингээд тэр өнөө авчиж өгч өдөр яг уу нь болохоор ингээд ярих юм бол нилээд их юм нарийн зан үйлөд байна л та. Гэтэ ингээд тэр өнөөр дамжуулаад хүүхдийн үлгий хийх хил ирж байгаа юм байна гэдгийг бол мэддэг. Өн бариад хүн хүрээд ирэхэр тэгээд тэр хүн бол хүүхдийн үлгий хийгээд бэлтгээд сурмурыг сайхан ингээд хийгээд тэгээ морины имэйлэнд байдаг одоо ганцаг гэж байгаа шүү дээ тийм ээ. Ганцгийг одоо өөрийнхөө морины ганцгийг авч одоо тэр нэг татаа гэж яриад байгаа. Татаа болгож үлгэндөө хийж өгөөд тэгээд тухайн хүнтэй ажиж бэлгэлдэг. За хариуд нь болохоор тухайн хүнд одоо хуучин бол цай нэг халуун ошуутаа мал гэдэг бол амлаад тэгээ хүүхдийн үлгийд орохлох эсвэл гэж тустай байгаа шүү дээ. Тэр чинь төрөнгүүтлэн шүү тэгэхгүй. Төрсний дараа ингээд нэхий даа үлгийд илгүүдэд ингээд байж байгаа. Нилээн жоохон 7 молоо ханаад орчиндоо дасаад ирснийхэн дараа тэр хатуу мөн бат үлгийн дээр тавьж бий гэж хэрэгжүүлж байгаа байхгүй. Тэгээд тэр бол тэр үлгийд орох эсвэл дээр бол тухайн хүн дээр ингэж бэлгэсэлтэй өгдөг. Гарыг нь цайлгадаг. Ийм эсвэл үлддэг гэж. Тэгээд бас нөгөө төрөн оны таны ярьсан дээр хойлоо цоргоны талаар нэг хэлээд өмөрлөө шүү дээ. Тэгэхээр ер нь бол үлгий ямар бүтцтэй юм бэ гэж. Мэдээж модон үлгий бол нийтлгээр нэг юм цамхагтай. Ингээд толгойг хамгаалсан юм тойрог хэлбэр юм. Цамхагтай. Баруун монголчууд бол энийг тэрийг нь цамхагтай үлгий энэ гэж бас заримдаа ярина. Тэгээд тэр цамхагийг нь гадуур нь бүрцэн байгаа тэр арьс нэхий эсгий тэрийг нээлхий гэж ярина. За тэгээд тэр нөгөө хараач энтер гэж бас яриад байна. Энэ баруун монголчуудаас гэрийн тооны хараач, харац, гарац гэдэг ингээд нэрлэдэг штэ тий. Яг тэр нэршил нь хүүхдийн үлгийн дээр гэж байгаа байхгүй. Тэр хүүхдийн үлгийний яг тэр цамхагны бэлэгдэл юу юм бэ? Тэр гэрийн тоон болдог. Тэгэхээр одоо нөгөө хөксчүүл бол тэрийг айгүй тийж тайлбарлаж илээ л тэ. Бид нарт бол ингээд энэ хүүхэд бол өөрийн гэсэн гэр оронтой, өөрийн өмчтөө, өөрийн одоо ийм орон зайтай. Орон зайтай. Тийм өөрийн амьдралыг авч явах гэсэн бүр юм нарийн утга агуулгатай энтер гэдэг. Тэгж бол тайлбарладаг. Тэгэхээр тэр юуны баруун монголчуудын гэрийн тоон дээр байж байгаа нэг юм гурван юм гэрийн тооны гарац бол байдаг шүү дээ. Яг тийм гурван гарац хүүхдүүлийн цамхаг дээр бол байж байгаа. Тэр нөгөө цамхагны тухайд одоо жишээлбэл цамхагнаас угаасаа ер нь бол ингээд энэ баруун монголчууд торгуудууд ялангуяа ингээд ханиха толгоноос ингээд үлгэж чинь хүүхдээ. Тэгээ бид нар чинь одоо ингэж ойлгоод байна шүү дээ. Юм хуучны үлгий бол ингээд үлгийн хүүхдийг үлгээд хийх юм уу ингээд дээшээ ингээд хараал хэвчээдэг юм танин мэддэггүй те тийм сул талтай гэж яриад байдаг бол манай энэ уламжлалт дэсэн үлгий тийм биш байхгүй ингээд нэг бол үлгөөл ингээд гэр тоторхоо бүтэн тойрол харна за эсвэл гадаа байгаал гадаа орчныг бүтэн тойрол харна за хөвтүүлэх үедээ хөвтүүл чин тэгээд энэ цамхаг гэдэг байгаа нэрлээд байгаа юм чинь хүүхдийн тэрх шиг хөөх ингээд хоошно ингээд дараад ингэ чинь тэр нөгөө бургас чинь өөрөө маш юм уян харимхай чанартай мад учраас айгүй хөөх ингээ хоошоогоо бол хүүхдийн тэрэг одоо ямар үүрэгтэй хэлээд тээ ингээл нээж хаагаал ингээл нар марнаас хамгаалаа яг тэрэнтэй адилхан цамхаг бас өөрөө ингэж хөвтөж босдог үлгийг нь өөр ингээд үлгчиж болдог налуулчиж болдог зүгээр хөвтүүлчиж болдог гих мэдчилэн тэр хүүхдийн танин мэдхүүн чадварт маш юм эрг нөлөөтэй ийм үлгэ хэсэн баг үлгийн их бий вэ тэр үлгийн их бий бол яг л нөгөө мод хонхоолгож хийсэн бол хийсэн бурхсаараа зангидсан бол зангидсан тэгэж хийгээд хоёр талаас нь нэг юм хөөрхөн хоёр сур даавар ингэдэг юм. Үлгэж дээш нь ингэж үлгэж уух зориулттай хийчин. За тэгээд үлгийн цамхагнаас үлгийний хөл хүртэл нэг юм хөөрхөн татаа гэдэг ингэ сур татчих. Ганцганы сурыг тэндээс татна. За тэгэл хүмүүс нөгөө хүүхэдний одоо нялх няраа хүүхэдтэй байгааг нь мэдхгүй адуу мал сургалж байгаа тэр айлд очих юм бол гар хоос очичоод штэ тийм ээ. Тийм бол морныхоо одоо тэр эмээлийнхаа ганцгийг аваад хамгийн урт ганцгийг нь аваад тэр хүүхэдэд татаа хийгэрэй гэж өгч очиж штэ. Тэгээ энэ татаанаас нь болохоор шагаанууд зүү.
За эрэгтэй хүүхэд байвал зөв тийшээ харсан шагаа, эмэгтэй хүүхэд байвал буруу тийшээ харсан шагаа зүүн. За айлын 5 дахь хүүхэд байвал ингээд 5 шагаа зүүн ч гэдэг юм. За уран хаачуудын дунд бол яг айлын хиддэх хүүхдээс хамаарат нэг шагаа зүүн. А зарим дарахтуудын дунд ч юм уу, зарим бусад тусаатнуудын дунд болохоор хитэн сар хүрж байгааг нь тооцоод шагаа биш ингээд зангидаад бүр ингээд зангидаад зангидаад явчих. Тэгэл орой л хөлгийд хүүхдийн хараал а энэ айлын 3 дахь хүүхд юм байна, эрэгтэй хүүхд юм байна. За эсвэл энэ айлын одоо уугийн хүүхэд юм байна, 6 сартаа байна ч гэдэг юм уу. Шууд ингээд тэр татан дээр байгаа юмыг нь хараад мэдэх боломжтой. Тэгээд монголчууд ч одоо нэг тэгж ярьж штэ тий. Танаа хүүхэд хэдэн настай юм? Хэдэн сартай юм? Хүү юу охноо гэд ингээд асуугаад байхгүй тийм ээ. Тэр итгэл ер нь бол монголчуудын дунд нэг юм сонин сэтгэлгээ штэ ингээд зэлтэй унгана. Танаа хэдэн унаг ойсон байна ч гэдэг юм уу. Танаа хэдэн тугалтай байгаа вэ ч гэдэг юм уу. Тэгж ер нь бол асуугаад идэггүй штэ. Та нас өдр ер нь яг хэдтэй вэ энэ төр гэдэг идэв штэ тий. За нэг 70 гараал явж ин даач гэдэг юм уу. Асуусан ч тодорхой хариулт өгөхгүй штэ тий. Тий нэг за нэг 20 дахь хүн байгаа хаа. За мэдхгүй яг хэдийгч уйдсан юм бол доош гэдэг юм уу. Тэгээ нэг ийм өвөрмөц сэтгэлгээ идэвчээ заавал хүүхдийнхээ асуугаад авахгүй тэрийг хараад бас мэдчих боломжтой. Ийм нэг гоё соёл монголчуудын үлгэний хамгийн одоо тэр онцлог юм нь бол тэр. Тэгээд энэ чинь эрэгтэй хүүхд байх юм бол энэ чинь хүүхдээ угаахтаа баруун талынхын шаачмгийг аваад тий ээж нь мөлтчөө шагааг нь уяад. За тэгээд за бас нэг юм тохиолдлоод штэ одоо тухайн айлын хүүхэд инддэг. Одоо нэг 5 хүүхдтэй айлын 3 дахь хүүхэд нь багтаа инддсэн бол шагааг нь мөлтлж аваад шагаа ойцсан хэсэг нь хоосноор нэг үлдээчтэй. Тэгэхээр эднийх бас юм хүүхэд нь инддэжсэн юм айлын биш үү одоо хүүхдтэй холбоотой бас нэг тийм юм яриад ах дэмий юм бэ ч гэдэг юм уу тийм ээ. Энэ айлаас одоо за юу аваад ах жоохон цохимжгүй юм байна. Хүүхдтэй холбоотой юм яриулах гадах цохимжгүй юм байна. Хүүхдийг яадгүй идгүү хүүхэд өвдөд энэ төр гэж ярихад бас дэмий юм байна гэх. Тийм одоо нэг хүмүүсийн хооронд их тийм нандин харилцааг энэ хөлгийн өөрөө бас их зохицуулж яадгаар их гайхамшигтай юм л гээ. За тэгээ хөлийн хэсгийг болохоор тэглүр хүүхдийн хөлийг ингээд доош ингээд мултраад унчаас та сэргэлж штеп талаас. За хөлийн хэсгийн тэглүүрийг бол заавал хийн. За тэглүүрний доороо юм хөөрхөн цоргон гарах юм жижиг юм хөтэй. За тэгээд одоо жихвч энтер гэж нэрлдэг хүүхдийн нөгөө одоо гэхэрэл памперс юм да живх юмнуудыг юм дэвсдэг тэрний хаалт болж идэг юм тэглүүр байна. За гих мэдчилэн хүүхдийн үлгий бол ерөнхий бүтцэн. За тэгээд нөгөө дээш нь уяхаас гадна төрөн хойл ярьсан шүү дээ. Ингээд нөгөө үнээс аажах тэглэл шүү дээ. Босоо тэглэл гэж байна. Ингээд араас нь ингээд тэглэлүүд ингээд үлгэцлэг тийм хөлтөө ян зүрэг байна. Тэгээд ээж нь үнээгээ саажхтай хүүхдэн дуурхаар нь миний хүү одоо битүү хэлээрэ би энд дээш шүү гэдэг ингээд хоолоогоо сонсгаад хүүхдэн ингээд 12 ертөнцийнтэй танилцаад тэгээ бийж. За одоо нэг юм хурц нартай өдөр ч юм уу тий. Оройн чинь нар жаргах үе одоо мандсан байгаа. Үйд л үнээ маллаа саан тэр үедээ ингээд хүүхдээ гарахтаа түрүүний тэр цамхагныхаа дээгүүр ингээд нэг юм юу амжуулчин даав юм хучлаг маягийн юм амжуулчин. За тэгээд энэ талаас нь нар илүү тусаад байл энэ талын жоохон буулгаад. Энэ талаас нь нар тусаад байл жоохон буулгаад. За бүр илүү салхитай өдөр байл бүтэн буулгаад энэ. Ян зүрээр ингэж ашигладаг. Тэгээд хүүхдийн нүд бас нэг юм солир болох ч юм уу нэг хараанд өөрчлөлт ордог шүү дээ. Тэр чинь хүүхдийн хараа тогтоогүй үе байгаа. Нялх үе бол бүр их онцгой анхаарах хэрэгтэй. Тэгэхээр тэр хараа тогтоогүй үед жоохон ийшээгийн хялах гэдэг л эндлэг нэг апуулгаад хаачих. Тэгэхээр хүүхдийн ийшээ ингээд болж байгаа үйл процессыг хардаг ч гэдэг юм. Тэгэж ер нь хүүхдийн эрүүл мэнд талаас бас их хараа тогтоох, дааралгүй байх, ганцаардуулахгүй байх тийм ээ гих мэдчлэн олон янзын юм өөрөөр ойлгоод юм бол энэ байдаг. Энэ өлгий нэгэнт ярснаас өлгий манах яс одоо зарим газар бол одоо шангаар манжин. За зарим газар бол хайч тавьж байгаа жишээтэй, хутга тавьж байгаа жишээтэй. Зарим нь бол одоо бүсийн дэйлинч гэдэг юм ингээд янз бүр байгаа ташгүй байна. Юу нэг өлгий манах, мануулах гэдэг нь одоо ямар очиртай ёсэн. Энэ бас угсаатнаас хамаарад өөр өөр байгаад байна. Юунаас яг одоо хамгаалж мануулах гэдэг байдаг юм болоо. За өлгий юм манах гэдэг нэг юм айгүй юм өрмөц юм монголчуудын дунд байгаа. Бусад угсаат, за угсаатан биш бусад улсуудад тэр бүр байгаад байдаггүй. Ийм өрмөц соёл байна. Тэгэхээр хүүхдийн үлгийн маань гэдэг бол түрүүн таарлаа нутгийн нутагт ялгаа хальцаа адил бол байна л та. Зарим газар нь хөрөө мөрөө, тээ сэрэ мэрэ гэж гэх мэтчилэн. За ингээл алтай тийш болохоор харга нь марга нь ч үйдэг юм уу? Харганы өргөс ч үйдэг юм уу? Ингээ янз бүрээр үлгийг маань болоод идэг. Энэ нь ямар учиртай юм бэ гэхээр
одоо бид нэр өнгөрсөн жил тэр баян үлгийн боён суманд нэг ураахан айлт хийж тэр үлгийн тухай ярилж хахад бол хүүхдийн үлгийг мань гэдэг нь хүүхдийн сүнстэй сүрс үлдтэй холбоотой. Тэр хоёул ярьсан шүү дээ тэ нөгөө цамхаг ингээ байдаг хүүхдийн үлгийг гэдэг чинь өөрө хүүхдийн орон зай байдаг хүүхдийн одоо тэ ийм өмч байдаг гэд. Яг эрентээ бас их холбоотой. Тухайн хүүхдийн сэвтэхгүй байх, хүүхдийн сүнс үлдэх сэвтэлэхгүй байх, ямар нэгэн гадны муу зүйл энэ хүүхдийг хоргоодог одоо нөгөө дайхийн авах хүртэл хүүхэд их ороолгон байдаг гэж үздэг учраас тэрийг ингээ хамгаалаа та. Тэгэхээр одоо ийм гадны судлаач нэг тэмдэглэл байна л та. Хүүхдийн сүнш сүнсийг бол маш их ингэж монголчууд хайрлаж хамгаалдаг. Тэгээд үлгийн уяг нь бол маш сайн гэж хамгаалдаг. За тэгээд хэрвээ за хэрвээ хүүхдийн үлгий одоо сэвтчих ч юм уу хүүхдийн сүр сүнс зай хүнсүнсэн зайлчих гэл ярьдаг шүү дээ. Зайлчих юм бол үлгийг өөрн үлгийнх нь бүсээр нь хүүхдийн сүнсийг дууддаг. Нэг юм сонин заашил бас байдаг. Тэгээ ээж нь хөхөөрөө байдаг шүү дэрийг даллаж дууддаг шүү дээ. Тэгэхээр монголчууд бол энэ хүүхдийг маш их инхрилэн хайрладаг. Гадны одоо бүхэл муухай зүйлээс сэвтчихвээ гэл хамгаалаад тэрэнд нь зөөврөө дээр дамжуулаад тийм ээ. Ингээ нөх хүүхд үлгийн дээр янз бүрийн зөөврөө байгаа штэ чөтгөрийн үүд юм уу тий, риски үнэг мөнэг гэл. Тэгэхээр ерөөсө хүүхд үлгийн дээр хийгдэж байгаа ихэнх цан үйл тухайн хүүхдийг л одоо гадны юмнаас хамгаална л гэсэн үг. Одоо тэр ширэг үед гээм үү, хүүхдийн зөөврөө үед гээм үү, үлгийн манах үед гээм үү, хүүхдийн сүр сүлттэй холбоотой л гэсэн үг. Энэ соёл одоо хэрэг хадгалагдаж байгаа юм болоо. За хот газар бол мэдээж бид мэдж байгаа. Ер нь одоо хөдөө орон нутагт хэр хадгалагдаж байгаа юм болоо? Оо байна байна. Ер нь бол яг үлгийн байхгүй болсон гэсэн үлгийн мандаг соёл нь хадгалагдаад болцсон байна. Хүүхдээ зүүр зүүжээн. За хүүхдээ одоо ч даав үлгийг төлхөө эргэлж байгаа учраас одоо бид нар ч ярьдаг ч нэг төрөөг хүүхдэд төмөрлөгийг хийх юм байна. Тэгэнгүүт хүмүүс ямар юм хийж юм гэхээр хүүхдээ хөвлгийг урдчилт бэлтжээд дотор нь халбах ч юм уу, сэрээ ч юм уу, нэг юм төмөр идэл харах нь маргах нь ч юм уу хийгээд ингээд ивхэд хадгалж авах чинь. Тэгээ төрхөөрөө гаргаж ирээ хэрэгэлдэг ч гэдэг юм. Тэр нь үлгийн мандаг яс бол өөрөө ер нь бол бас яг хിവэрэ байгаа. Тэгээ одоо монголчуудын дунд үлгийн мандагтай яг адилхан байдаг шүү дээ. Орыг эзгүү хануулахгүй чөтгөр ирээд хөвтчихнээ ч гэдэг юм. Тэгээд эзгүү орон дээр хүртэл сүрх мөх тогооны тавиор ч юм уу тий энэ төр тавьдаг. Тим оломжлол зөвхөн үлгийг гэлтгүү нийтлгээр байдаг. Ийм соёл. За тэгээд ер нь бол үлгий чинь өөрөө зөвхөн үлгий дангаараа гэхгүй үлгийн дээр давхар дагалдаж хэрэглэгдэж байгаа маш их зүйлс үү. Одоо үлгийн зөвөр. За тухайлбал одоо бид нар чи үлгийд нь ингээл үнэг зүүдэг штэ тийм ээ. Тэр үнэг мөнгийг бол үлгийд нь ингээд авчирч зүүхгүй тэр татанаас нь юм уу? Аль эсвэл нэг дээр үннээс нь ч юм уу? Ингээд зүү чинь тэгэл тэг гэд нэг юм гурлж юм бэ тэгэл тэрийг чинь хүүхдээ угаалган дээр ахч нар нь дандаа тэг бэлгэлдэг ч тийм олон янзын өнгөд хоргоо торгоор хийсэн өнгө өнгийн тэгнүүдийг хараад хүүхд өнгө таних чадвар, хараа тогтоох чадвар тэр нь ингээд сайжирч яадаг. Тэгэхээр хүүхдийн хараа бол багасаа маш их өнгө өнгийн хэлбэр дүрстэй энэ төр зөөврүүдийг хардаг учраас ер нь хараа тун сайн байгаасаа маш зөв тогтддаг. Тийм учраас хараа мууд нь одоо нүдний шил зүүцэн малчин байдаггүй шүү дээ, тийм ээ. Ер нь бол дээр үйдээ бол тэгэхээр тэр бол энэ хүүхдийн үлгий, хүүхдийн зөөврийн бас их ач тус байсан байх гэж би бол боддог. Тэгээд тэр манцууч нь зөвхөн хөвтөх үүрэгтэй биш. Ингээ хүүхэд жоохон хөдөлгөө ороод нэг 5-6 сар төхөөл ирдэ шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр ингээд шагаа татцсан байгаа, зөөвөр ойцсан байгаа татанаасаа хүүхэд өөрөө зуураад босно ингээд хөдөлгөөн айгүй сайн хийн өөрийнхөө биеийг даадаг болно. За тэгээд ялангуяа нөгөө хүүхдийн хитэн сартааг нь тооцоо зангиддаг нь 12 сар хүртэл зангидна. 12 сар хүртэл үлгийтэй байна гэсэн. Тэр болтол ч хүүхд чинь сууж магаал мөрхөтөө мөлгөл орж үлгийнтэй орж хөвтөгтэй хөвтэлдэг штэ тэ. Тэгэхээр үлгий бол зөвхөн хөвтөг зорилготой ш. Ингээд тодорхой хэмжээний дасгал хөдөлгөөн хийчин өндийгөө суучин тэ. Тэрэндээ идэвл идээд ингээл асгуул асгаа тэр хүүхэд бол яг тэр өөрийнхөө үлгий дотор ирэх чөлөөтэй байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр хүүхдийн орон зайтай. Тийм. Тэгэхээр монголчуудыг ингээд нэг бөөрнхий гэртэй, дугуй гэртэй ингээд бүгдээрээ шаваралтай хүн хүн хүний орон зай ирэх чөлөө гэдэг юм байхгүй гэл ингээд айгүй хөшөмжлөх гэдэг шүү дээ, тийм. Нэг талаас нь бол ерөөсөө л өөрийн орон зайтай. Тэр ихтгэл зарим газар нөгөө хүүхдийг жоохон эмзэг гадны хүмүүс орж ирэхээр уйлж муйлаад энэ төр ээж шүү дээ. Ачирхан хүүхэд, тогтцдгүй хүүхэд, инхрийн хүүхэд гэж янз янзар нэрлэдэг. Тийм хүүхдүүд чинь зориулаад тусгаалan бүр юм гэр дотроо жижиг майхан маягийн барьж өгдөг байсан. Тийм тохиолдлууд төртөл байдаг. Тэгэхээр монголчууд бол хүүхдийнхээ үлгийгээр дамжуулаад хүүхдийн орон зайг хэрхэн бий болгож гэнэ үү? Тийм ээ. Яаж одоо ийм үзэл бодолтой, яаж ийм өөрийн гэсэн ийм орон зайтай өсөж гэнэ үү гэдгээр энэ үлгий бол тун гайхамшигтай ийм хэрэглэгдэхүүн гэж одоо үзэж болох юм. За би тэр нөгөө одоо баг одоо жих гэж хэлэх юм одоо тэр салгын хөвөр тэр талаар асуух гэдэг юм л да. Тийм. Одоо яг энэ
бид нэр одоогийн өнцгөөс харах юм бол одоо нэг юм илэрсэн баларсан. Яаж одоо хүүхдтэй ийм юм тавьдгийм дэ энэ чинь холгодгоо юм уу, хорсгодгоо юм уу гэл ингээд ийм асуултууд орно штэ тий. Гэхдээ ер нь бол живхийг яаж хийдэг вэ гэхээр маш сайн шатсан гүцч чадсан аргал юм ус. Айл эсвэл хомоолны юм ус. Гэх мэтчил ийм юмнуудыг дотор нь хийгээд дээр нь одоо сарлагийн савгийг ингээд зулаад хамгийн одоо ялангуяа би 11 гэж байгаа нялхт малын одоо ус бол илүү зөөлх. За тэгээд эсвэл морины адууны дэлсүүлж гэдэг юм. Ингээд хялгас бол өөртөө ус тогтоодгүй юм байна л та. Шингийн юм тогтоодгүй. Тэгэхээр хүүхдийн бүс мөнхийн хуурай байна гэсэн үг байхгүй юу? Нуралт тэн дээр үсгүй гэсэн. За тэгээд нөгөө үнс мүнс бол хамгийн дээд зэргээр нөгөө чийгийг маш хурдан шингээгээд цоргоороо гатгахшлуул чинь. Тэр мөнхийн хуурай гэсэн хэрэглээд. За одоо дарахтуудын хувьд штэ одоо дарахтууд тухайлбал боролцооны шаарцдаг. Одоо нэг манай мал дээр өсөх хүмүүс бол аюул сайн мэдж байгаа. Тэгээ эмээ өвөнөр ингээл тогооны угаалтур хийх ингээл боролцоо нүгэл хийдэг штэ. Яг тэрний боролцооны шаарцдгийг бас зөвхөн одоо дэлсүүлгэхгүйгээр боролцооны шаарцдгийг түүгээд ингээл битүү ингээл шав шав хийдэг усгөр болгож дэвсэн. Тэгээ хүүхэд шийдчихэр тэрэн дээр бас ус тогтдог. Тэгээ ерөөсөө л энэ аргууд бол хүүхдийн одоо эрүүл мэндэл одоо хамгийн сайнаар байж юм гэсэн үүдэлж авах удаа зохицол иргэн тойрон байж байгаа байглаасаа малж байгаа малаасаа хамаарат ингээд яг өөр өөрсдөө хаах зохицуулаад хийгээд явж байгаа юм. Тэгээ бас газар зүг өгдлөөсөө нэлээд шалтгаалж байгаа юм тийм ээ. Байгаль цаг үрийн онцлог гэж байна шүү дээ. Уур амьсгал тэрийг дагаж ургаж байгаа ургам бол мод гих мэтлээ өөрөө тэрийг дагаж малж байгаа мал амтнгаа гэдгээс ахуулаад одоо ерөөхдөө газар зүг өгдөл дээр тулгуурлаад тэрийг дагаад бий болж байгаа юм. Гайхалтай соёл. Хамгийн гайхамшигтай юм нь юу гэхээр бид нар ямар байгаль дээр амьдарч байгаа юм. Ямар ургам бол ургадгийн, ямар мал малдгийн, тэрний одоо ашиг шин нь ямар юм нь ямар ач холбогдолтой ингээд айгүй сайн танин мэдсэн байгаа байхгүй юу? Тийм боролцооны цэцэг бол бас тогтоодгүй юм байна гэдгийг таньж мэдээд ах амьдралтай хэрэгжилж байгаа. Адууны дэлсүүл бас тогтоодгүй юм гих мэдчилэн. За хоньны одоо нэхий яд ийм юм байна. Тэр ихтгэл одоо модны үлгэний дотор хийж байгаа энэ нэхий үлгэх чинь юу гэдгийг хүүхдэд 90 хоньны нэхий болох юм бол хитрхийн халуун юм байна. Хүүхдэд халуудаад ингээд бид нар халуудахаар хамраац ус бас болж байгаа сөрөг нөлөө бийдэж штэ. Тэгэхээр гол төлөв им хоньных. За им хонь хондоо болж игүүл хургалсан хоньных ч гэдэг юм уу. За ингэжээж одоо тэр байгаль цаг өөрөө хаонцлогийг ургаж байгаа ургамал амтныг малж байгаа малынхаа тэр гарж байгаа бүтээгдэхүүнийг маш сайн судалж байгаа, маш сайн танин мэдсэн. Тэгээ энэ чинь цаг хугацааны шалгуураар шүүгдсэн юм аргууд байгаад байгаа байхгүй юу? Энэ нь өөрөө яг нүүдэлчдийн соёл ямар гайхамшигтай юм бэ л гэдгийг хэлтгэж байгаа юм хэлтгэл. Болж байгаа гэсэн үг илэрхийлэл болж байна гэж ойлгож байна. За, миний зүгээс бас судалгаа хийгээд ерөөхдөө асуултууд маань дууслаа. Сайхан ярьлаа. Баярлалаа. Манай үзэгчдэд бас сонирхолтой байсан байх гэж бодож байна. Бидний одоо нөгөө энэ чинь нэг өсөнд тоос нөгөө мухар сүсэг гээл зарим баргалтай уйлрсан баларсан юм, хоцорсон юм хэрэггүй юм гэж үздэг. Гэвч энэ маань бол өөртөөхөө одоо ахуй амьдралдаа зөгцсөн ийм нарийн цаана ийм нарийн чимхлүүр ухаанууд явж идэг. Ийм зүйл байгаа учраас бид бас хайрлан хамгаалах, сурталчлах, таниулах энэ үүргийг бол бид нэр ялч хүлээх ёстой. Тэгэхээр миний асуулт бол дууссан учраас манай гэрэлмад өөр энэ дээр нэмж ярих одоо асар их юм зүйл дотор ч ингэ байгаад байна шүү дээ тий. Тэгэхээр тэрийгээ бас хэлж болно шүү дээ. Хүүхд төлгийн талаар ярих зүйлүүд бол маш их байна л да. Ер нь бол ингээд эн чинь одоо ингээ яриа л ах юм бол яриа л аа нэгэл өвлгийнээ бүсний юу юм тэрний юу юм ямар бэлэгдэлтэй ингээл яри Монголчуудын соёл бол ерөөсөө бэлэгдэлтэй тогтцдаг юм анцлогтой шүү дээ ингээл тэрийг яг одоо бидний өнцгөөс нэг мухар сүсэг юм шиг ойлгоод байгаа бол гэтээ энэ үлгий бол өөрөө яг нүүдэлчдийн яг соёлд байсан ийм зүйл тэгэхээр цаг хугацааны шалгуурыг даваа тухайн нөхцөл байдалтай дасан зохицоод тэр үедээ хамгийн одоо сайн зүйл гэж хэрэглэгдэжсэн ийм зүйлийг бид нэр одоогийн яг энэ шинжлэх ухаан хөгжсөн техник технологи хөгжсөн 21-р зууны нүдээр хараад өө тэр чи ямар тэнэг юм бэ гэж хэлж ер нь бол болохгүй. Энэ бол бидний бахархал байж байгаа тухайн үедээ хамгийн үнцэнтэй байсан ийм зүйлүүд. Тэгээ хүүхдийн үлгий одоо за нэг зүйл одоо нэмээ ярьчих тухайлбал хүүхдийн үлгийн нүүдлийн үед ямар ач холбогдолтой байсан бэ? Монголчууд ч ингээл маш хол нүүдэлдэг шүү дээ. Ер нь ингээл 300 гаруй километр нүүдэлдэг байж яа та тий. Гэл ярьдаг. Тэгэхээр яг тэр нүүдлийн үедл нүүдэлчдийн үлгий бол хамгийн өндөр үр гүйцэтгэжсэн ба. Бид нар одоогийнх шиг ийм том том менежер үлгий барьчвал яаж нүүх юм бэ те. Тэгэл нэг ачаал ингээл өгөхөл тийм байхгүй. Тэгэхээр тэр үлгийг бол ерөөсөө ингээл ээж нь удаа дүүрээч юм аав нь ингээл үрэл маш хөнгөн. Тэгэх үлгий бол маш хөнгөн. Тэгэл эмээлийнхаа урд бүрэг дээр тавьчих хүүхдийн өргөж даах те. Тийм ямар ч хардлага байхгүй. Гүн ингээд морин дээр явж явахтаа хүүхдээ хөвүүлчих боломжтой.
Тэгээд энэ юу гэдгийг тэр нүүдлийн үеийн аюул маюул эрсдлүүдээс маш сайн хамгаалдаг ийм үлгий бийжээ гэж. Одоо ингээд хөдөөгөр бид нар сулгаанд явж байгаад ийм үлгий байна уу гэвэл маш ховор болсон. Ялангуяа монголчуудын дунд бол хэрэглээ байхгүй болсон. За хідэн хөксжүүл маань энэ миний өссөн, миний ах дүү өсгсөн, миний аав ээжийг өсгсөн ийм үлгий байгаа. Бид нар 10 хэд үеэрээ ингэж үлгийж ирсэн болохоор хайж чадахгүй хайрлж байгаа гэл ингээд хатгалаад идэг. Гэтэл казакуудын дунд энэ үлгий маань ингээд байж байгаа байхгүй. Одоо ингээл нэг баян үлгийн нэг айл мэлх хөвгтдээ айлд ороход тэр үлгийн маань байжлаа. Тэр бид нар өөрсдийнхөө соёлыг авч үлдэх ёстой. Бид нараас энийг за ингээд одоо ингээл юу байдгийг сахилын савг маавг те ингээл хийгээл жинх мих хийгээд авах юм боломжгүй юм цаг үед байгаа ч гэсэн тухайн соёлыг яаж орчин үедээ уялдуулад яаж одоо гоёор бид нар хүүхдэд үлгий хийж болох вэ? Ач холбогдол нь маш өндөр учраас эднэрийг бас бид нар бодолцож явах хэрэгтэй гэж миний хувьд л их боддог. Тэгээд манай цахим суургаас яг энэ соёлын үеийн баримтжуулалт хийдэг учраас модон үлгийгээд нэг юм жижигхан 3-10 минутын бас баримтад нэвтрүүлэг хийцэн байгаа. Тэгэхээр үзэгчдийг бас тэр нэвтрүүлгийг үзэж сонирхороо гэж бас хүсмээрэн. Бидний энд яригдаагүй зүйлүүд бас тэн дээр нэлээдгүй байгаа. Цахим суурга төрийн бус байгуулга гэснээс үзэгчдэд цахим суурга төрийн бус байгуулгыг ямар үйл ажиллагаа явуулдаг? Ер нь одоо маш их тийм судалгаа баримтад кинонууд байдаг шүү дээ. Тэгэхээр энэ талаараа бас ярил. За манай цахим суурга төрийн бас байгууллага бол 2013 оноос эхлээд яг энэ өв соёлыг баримтжуулах чиглэлээр ажиллаж байгаа. Тэгээ 21 оноос цахим суурга гэдэг нэрээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. За манай байгууллага болохоор ер нь яг монголчуудын соёлын юу? Тэр дундаа бит бус соёлын монголчууд яаж нүүдэлдэг байсан юм? За нүүдэлтэд ямар ямар зан үйл хийдэг байсан юм? Ямар ач холбогдолтой байсан гих мэдчилэн ингээд ийм соёлын үеийг таниулах баримтат кино, нэвтрүүлэг, контентууд юм хийдэг. Тэгэхээр ерөн нь бол яг энэ соёлын үеийг таниулах чиглэлээр контент үйлдвэрлэж байгаа сүүлийн үед байгууллагууд нэлээд байна. Бид манай багийнхан бол тэрэнд маш их одоо баярлж байгаа. Хүмүүс бол яг өөрснийхөө энэ өв соёлыг мэдэх, тань мэдэх ийм шаардлагатай. Тэгээ гадаадуудыг одоо тань тохиолдог хамгийн том юм ба штэ, тийм ээ. Гадаадуудыг авчраал ингээл монголчуудын яг ямар соёлтой юм, ямар байгаль дээр яаж амьдардаг юм. Тэгээ энэ ямар сони яагаад гүүгээ сайжгаа ингээл жижигхан болгоныг анзаараад тэгдэг штэ, тийм ээ. Яг тэрийг л бид нэр яагаад гэдэг юм бэ гэдгийг тайлбарлах гэж хичээж байгаа ийм хамт олон байгаа. Тэгээ та бүхэн бас манай цахим суургын YouTube, Facebook, Instagram хуудасудаар зочлоод бидний яг ямар төрлийн контент хийдгийг, ямар ач холбогдолтой юм байдгийг ингээд танин мэдээсэй гэж одоо хүсэж байна. Цахим сурга гэдэг нэр маань бол одоо бас зарим үзэгчд маань одоо нэг тийм шашны байгууллага юм шиг тий. Ийм сонсогдож магадгүй. Тэгэхээр бол тийм биш. Энэ бол яг одоо Монголын бит болон бит бус өв соёлыг одоо сурчлах, ойлгуулах, тий түгээх, танин мэдүүлэх ийм одоо чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг бас энд хэлээ. Тэгээд бидний зүгээс ч гэсэн бас хөтч нарт маань бол маш хэрэгтэй. Одоо тэгээд зарим нь бол зохиогоод янз бүрийн ярьж байгаа юм бас сонсогддог. Тэгээд тэгэхээр бид нар бас нэг анхаарах хэрэгтэй. Нэгэнт л одоо гаднай зочдод, жуулчдад үзүүлж танилцуулж байгаа учраас энийг айлгуулах үнэн зөвөр нь цаад одоо логтой, цаад одоо байгаль ахуйтай, амьдралын юм маягтай холбоод ингээд ойлгуулад тайлбарлах юм бол жуулчч одоо тэнэг хүмүүс биш шүү дээ. Маш ухаалаг юм, өндөр боловсролтой хүмүүс аялдаг. Тэр бол одоо ингээд хөтч нарын худлаа үнэ ярьж байгаа юм бол нэг 2-3 минутын дараа гэхэд ер нь бол энэ хөр ер нь залчлаа шүү гэдгийг бол хэлнэ шүү. Тэгэхээр бол бид бас өөрсдөө энэ тайлбар дээр айлгуулах үнэн зөв байх, судалгаатай ярих, мэдгүй бол мэдгүй гэдгийг хэлээд дараа нь тэрийг судалж байгаа тэр үндэ хэлэх гэдэг юм уу. Иймэрхүү зүйлсээр бас бид нэг анхаарах хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол яг ингээд таны ярьж байгаа яг үнэн байхгүй. Бид нар ингээд өнгөцгөн ингээд гадна талаас нь хараад а энэ дэмбэд чинь те за энэ нүүдэл чинь за ингэж цагаан эдээ боловсруулж ийн гэд зөвхөн гадны онцгоос нь хараад байдаг. Гэтэл тэрний цаана яг ямар утга агуулга байгаа юм? Яагаад энийг хийдгийг тийм ээ? Энийг зөвжүүлчих бас их сонирхоод штэ те. Тэгэхээр бид нар бас өөрснөө ч жүүлчид гадны хүмүүст гэхгүй монголчууд өөрснөө энэ соёлоо тань мэдэх хэрэгтэй. Ингээд цаад утгыг нь ойлгох хэрэгтэй. Ойлгохгүй одоо улмаас л бид нар одоо юм ухар сүсэг гэдэг юм энэ өнгөрсөн баларсан гэдэг үл ойлголцол өнгөрсөн ирээдүйн донд юм гацалтнд байж байгаа байхгүй. Тэгэхээр манай цахим суурга байгууллага бол яг энийг та бүхэнд таниулах гэж хичээж байгаа. Тэгээд одоо чинь юм цахим 900 болчиход шүү дээ. Бүх зүйл юм контент цахим болчихно. Тэгэхээр хүүхэд залуучуудтай ирээдүйн хооч одоо үеийнхэндээ зориулаад цахим орчинд Монгол соёлын юм суурга бүтээх гэж оролдож байгаа. Ийм алсын хараатай тэгээд байгууллагынхаа нэрийг цахим суурга гэж бол нэрлсэн. Хүмүүс болохоор яг гандангийн харьяа байгууллага юм уу? Шашны байгууллага юм уу гэдээ бас тэгээд үү. Тэгэхээр ер нь бол цахим суурга гэж нэрлсэн. Утга учир нь бол ийм байгаа шүү. За баярлалаа гэрэлмэ.
Үнэхээр одоо сонирхолтой зүйлсийг ярьлаа. Модуль үлгэний талаар. За тэгээ мэдээж бидний хийх хамтарч хийх дугаараа цаашаа үргэлжлэн одоо цааш цаашдаа зөндөө сэдвүүд гарч ирнэ. Манай цахим сургуулийн маань ч гэсэн өөртөө бас энэ дээр контентуудаа бэлдээд баримт кинонуудаа бэлдээд гаргана. За их мөнд үзэгчтэй өнөөдөр манай Фрим подкастын цахим сургуультай хамтарч байгаа дугаар маань Алтан гац хэмээх ресторанаас та бүхэнд хүрлээ. Та бүхэн бас энэ ресторанаар үйлчлүүлж зочлоод за ямар ч юм бие болж уулц та авч орж ирдэг. Тэгээд энэ дээрээ үйлчлүүлээд Монголын үндэсний хоолоор одоо дайлуулаад гараараа. За ингээд өнөөдрийн дугаар энэ төрөйд жаргаж байна. Дараагийнхаа дугаараар бүгдээрээ уулзцгаая.